Арын мэдрэгүүд үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаарыг хэлж байна. Мэдээллийн товчонд анхаарал хандуулна. Зөврийн битүүмжилсэн хайцгаар 6 дугаар сарын 23-нд санал авна. Өндөр хагас сумын цалуу багтаа юнитлийн дахин дамжуулах станц ашиглалтанд орлоо. Иргэдэд орлогжуулах нь тэдний аж ахуй эрхлэх боломжийг дэмжиж ажлын байр бий болохоос эхэлнэ. Тариалт Наранболох сумын иргэд улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт бие даанд дэвшигч Цэвэний Батуултыг дэмжиж байна. Улс төрийн намын өвслүүд бие биенээ хөндөтгөн шударгаар өрсөлдөх ёстой. 6 дугаар сарын 17-18-нд ихэнх нутгаар бороо орно. Өвс аймагт олон улсын жишигт нийцсэн амбулаторийн барилга баригдана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Ихний мэдээ. Улсын их хурлын сонгуулийг болоход 8 хоног үлдлээ. Улаангомсон сумд 12 хэсэгт иргэдээс санал авна. Сонгуулийн хэсгийн хороод иргэдийн сонгуулийг өгөх бэлтгэл ажлыг бүрэн хангаад байна. Хуулийн нэр дагуу иргэдийн хүсэлт эмнэлгийн магадлалгаа эсвэл холбогдох байгууллагын тодорхойлолтыг үндэслэн зөөврийн битүүмжилсэн саналдын хайрцагаар санал өгөх иргэдийн хүсэлтийг маргааш буюу 6 дугаар сарын 17-нд Улаангомсон сумын сонгуулийн хороо хүлээн авч эхэлнэ. Улсын хурлын 2020 оны сонгуул болоход 8 хоног үлдээд байна. Улаангомсон сумын 12 сонгуулийн хэсгийн хороо иргэдийн саналаа өгөх бэлэн байдлыг бүрэн хангаад байна. Хуулийн дагуу иргэний хүсэлт эмнэлгийн магадлалгаа эсвэл холбогдох байгууллагын тодорхойлтыг үндэслэн зөөврийн битүүмжилсэн саналын хайрцагаар 2020 оны 6 дугаар сарын 23-ны 9 цагаас 20 цагийн хооронд санал авна. Зөөврийн битүүмжилсэн саналын хайрцагаар эрүүл мэндийн байдлын улмаас санал авах байранд өөрийн биеэр очиж чадахгүй сонгогч дайчилгааны дагуу хуульд заасны дагуу нийтийн дайчилгаанд хамрагдан ажиллаж байгаа сонгогч, зорчлын улмаас баримтлагдсан сонгогч, эрүүгийн хэрэг хинэн шийдвэрлэх тухай хуульд заасны дагуу баримтлагдсан цагдан хоригдсан сонгогч зөврийн битүүмжилсэн хайрцагаар саналаа өгөх ёстой юм аа. За, Монгол Улсын их хурлын сонгуулийн одоо хуулийн хугацаа бол одоо 6-аас 7 хоног үлдээд байна. За, Улаангомсон сумын хэмжээнд 12 хэсэгт иргэдийн сонгогчдын саналыг авахар сонгуулийн бэлтгэл ажил бол бүрэн хангалтлаа. За, одоо хамгийн тулгумдж байгаа асуудал зөөврийн битэмжсэн хайрцагаар санал авах иргэдийн хүсэлт ирүүлэх хугацаа бол бас болж байгаа. Энтэй өргөлтөө мэдээлэл өгье. За, зөөврийн битэмжсэн хайрцагаар бол дараах иргэд бол санал авна. Нэгдүгээр нь эрүүл мэндийн байдлаас болж одоо санал авах хайранд өөрийн биеэр хөрөлдсөн их боломжгүй хүмүүс. Өөрөөр хэлбэл одоо хэвтэрт байгаа гэсэн хүмүүс гэсэн үг. За, дараа нь бол дайчилгааны тухай хууль заасны дагуу нийтийн дайчилгаанд хамрагдсан ажиллаж байгаа сонгогч гэсэн үг. За, дараа нь болохоор зөрчлийн улмаас баривчлагдсан сонгогч. За, дөрөвдөх нь бол эрүүгийн хэрэг шинэний шилжүүлэх хуулийн дагуу баривчлагдсан буюу цагдан хоригдсан сонгогч. Ийм дөрвөн хүн бол зөөврийн битэмжилсэн хайрцагаар санал өгнө. За, яг одоо үрдний байсан практикаас авч үзэх юм бол зөөврийн битэмжилсэн хайрцагаар санал өгөхөд бол олон талаас оролцоотой байдаг. Жишээлбэл одоо би таны саналыг одоо зөөврийн битэмжилсэн хайрцагаар өгүүлчихё гэж дур мэдэн зарим одоо харьяалах байгууллагын дарга нар ч юм уу, намуудын нэр дэвшигчнэр, за, мөн төвчлэл нь одоо бусад одоо байгууллагын холбогдох үйл ажиллагааны тушаалтан ч юм уу, сонгуулийн одоо менежерүүд ч юм уу, ийм хүмүүс хүмүүсэд хилдэг, ярьдаг, явдаг. За, хол байгаа ялангуяа настай усуд бол бас холхон яваад сонгол өгч чадахгүй байгаа учраас тэр асуудалтаар бол бас тодорхой хэмжээгээр зөвшөөрсөний тохиолдол гарч байна. Ийм учраас ер нь одоо яг хэвтэрт байгаа хүн л өгөх юм байна. Тухайн харьяалах байгууллагын эмчийн тодорхойлолтоор зайлшгүй энд өгнө гэдгийг бол хэлмээр байна. Хоёр дугаарт бол эрүүл мэндийн шалтгаанаар бол аймгийн нэгдсэн эмнэлэгч юм уу, харьяа байгууллагад кэптэн нэмцүүлж байгаа ийм хүмүүс бол байгууллагынхаа тухайн эмнэлгийнхаа захиргаанд хүсэлтээ хэрэгүүлнэ. Тэгээ хүсэлтээ бол хэрэгүүлээд үндсэндээ тэр хүсэлт нь бол Улаангомсон сумд бол хэрэгэд Улаангомсон сумаасаа бол тухайн хэсгийн хороонд хэрэгэх гэдэг юм аа. За, мөндө хорих дайчилгаанд байгаа хүмүүсд бол мөнгө тухайн одоо харьяалах цагдаа хэрэгж байгаа газар юм уу, тэр бусад байгууллагуудын хүсэлтээ аль эрүүлнэ. Бусад эргэд бол одоо хэсгийн хороондоо бол саналаа шууд хөргөх юм ч та. За, зөөрийн битэмжсэн хайрцагаар одоо санал авах одоо хүсэлтээ хөргөх хугацаа бол за, хэсэгтэр бол 6 сарын хороондор бол манай хороонд бол 6 сарын 17-наас юм. За, хэсэгтэ бол 6 сарын 19-наас юм нь бол одоо материалыг бүрдүүлж ирүүлэх ёстой гэдгийг бол алуусаар энд хэлмээр байна. За, зөөрийн битэмжсэн хайрцагт бол бид нар бол энэ санал авч байгаа иргэдийг бол бас тухайн хэсгийн байршлаар нь одоо ингээд гаргаад тэгээд холбогдох одоо зарлын тооцоод зөөрийн битэмжсэн хайрцагаар санал өгөх маршрутыг гаргаад ингээд кинадгээд явуулдаг.
Тэгээд очихт бол одоо үрдийн гарч ирсэн тохиолдол би жишээлбэл одоо хайстай шилдэ одоо зөөрийн мэтэлсэн хайсга сал өгөх гээд очисон хүмүүс бол мал дэвтсэн байх шээ. Тэгэхээр ийм одоо асуудлыг дахин дахин битгий гаргаараа гэдгийг нийт одоо сонгогчтой хариусаар хэлмээр байна. Зөөрийн мэтэмцлийн хайцгаар салаа өгөх иргэд маргааш буюу 6 дугаар сарын 17-нд сонгуулийн хороонд хүсэлтээ гаргаж, хэсгийн хороондоо 6 дугаар сарын 19-нээс өмнө материалаа бүрдүүлж өгөх шаардлагатай юм. Санал авах байр зөөрийн мэтэмцлийн саналийн хайцгаар санал өгөх сонгогчийн хүсэлт магадлалгаа, тодорхойлтын хүлээн авч тухайн хэсгийн сонгогч мөн эсхийг шалгаж, зөөрийн мэтэмцлийн саналийн хайцгаар санал өгөх сонгогчдын нэрсийг гаргаж, санал авах чиглэл хуваарийг гарган сонгогчийн саналыг тухайн санал авах байрны 2-оос доошгүй төлөөлөлд гишүүн оршин байгаа газарт нь очиж авна. Зөөврийн битэмжлэн саналын хайрцгаар санал өгөх сонгогчдын нэрийн жагсаалтанд ороогүй сонгогчийн саналыг авахыг хориглох хуулийн залтаа. Дараагийн мэдээ. Өндөр ангаас өмийн цалуу багт бүх нийтийн үүргийн сангийн санхүүжилтээр юнитилийн сүлжээний дахин дамжуулах станц баригдаж ажилтанд орлоо. Энэхүү ажлыг 300 сая төгрөгийн төсөв төртгөөр хийж гүйцэтгэсэн байна. Энэ жилийн хувьд Өндөр Ангаа сумаас гадна Наран Булаг, Сагил, Зүүн Ангаа, Ховд, Тэс зэрэг сумуудад энэхүү дахин дамжуулах станцыг барих ажлыг хийж гүйцэтгэж байна. Дахин дамжуулах станц баригдсанаар тус сумуудын иргэд малчтад цаг алдалгүй харилцаа холбоонд орох шин нөхцөл бүрдэж байгаа юм а. Цаашлаад Увс аймгаас Улаанбаатар хот орох автоцамт юнитилийн сүлжээ тасрахгүй болж байгаагаараа онцлог юм а. Бүх нийтийн үүрээ сангаас Увс аймгийн хэмжээнд дахин дамжуулах станц буюу манай 2G 4G станцууд ашиглалтанд орж байгаа. За энэ хүн станцуудын хамгийн эхний станц болох одоо Өндөр Хангай сумын Цалуу баг дээрх станц байна. Ашиглалтанд орлоо. За энэ хүн станцын маань ашиглалтанд орсноор тухайн орон нутагт байх ард иргэд за дээрэс нь сумын ард иргэд маань тухайн орчинд нүүдлэж байхдаа манай сүлжээг ашиглах боломжтой. Дээрэс нь 4G сүлжээ маань давхар орж байгаа учраас байнгын одоо интернет орох боломжтой гэсэн давхар бүрдүүлж байгаа маань. Мөн станц маань одоо юу гэдгийг төв зам дагуу буюу одоо хөндлөн трассын дагуух замыг дагуу байрлаж байгаа учраас тухайн замаар ч очиж байгаа одоо ард иргэд ч гэсэн сүлжээнд бас байнгын холбогдох боломжтой. Тэгэхээр утгагүй одоо маргааш нөгөө зүгөө манай босоо дистанцууд асаад ирэхээр ер нь л та Улаанбаатараас ус үртлэх бүх зам дагуу манай сүлжээнээс тасрахгүй ашиглах бүрэн боломжийг бид хүн бүрдүүлж ажиллаж байна. Тэгэхээр энэхүү ажлыг бас одоо дэмжиж бид хүндээ энэ ажлыг хамтран хийж байгаа бүх нийтийн үрийн сангийн хамт олондоо бас маш их баярлаж байна. А дээрэс нь энэхүү одоо санаачлахыг гаргаж үсгэлт нь одоо дэмжлэг туслалцаа үзүүлсэн холбогдох хүмүүст бас талархснаас илэрхийлж байна. Өндөр Ангаа сумын цалуу баригад их сайхан интернет сүлжээтэй болж одоо малчин өрх маань гэртээ суужгаад интернетээр орох, тэгээ утсаар ярих, одоо бүрсээ хараад ярих тийм боломж гарч байгаад бид нэр их баяртай байна. Тэгээд энэ сайхан ажлыг одоо бид нарт тийм ээ боломжийг олгож өгсөн юнтелийн хамт олон маш их баярлж байна. Манай баг бол энэ өртөлт сүлжээ муутай айлууд уулын оройд гарч ярддаг байсан. Бас төв орох нойтон хөдөн хөөгддөө бас уулын оройд холбоо ирэхэд хэцүү байсан. Тэгээд Монгол улсын хөгжлийн бас хурцсах байгаа юнтел компанида баярлалаа гэж хэлвэр. Дээрээс нь бас нутгийн эрд иргэд маань бас надаар дайлахч юнтел компантаас баярлалаа. Би түүнийг ингээд харилцаа холбоотой болгож өгч бидний амжилттай дэвшлүүлэнд баярсан тагснаа илэрхийлж байгаа гэдэгт бас нутгийн хаадын өмнөөс хэлмээр байна. Дахин дамжуулах станц баригдсанд Өндөр Хангай сумын иргэд хөдөлмөрчд баяртай байгаагаа илэрхийлж байлаа. Өмнө нь сүлжээ муу айлууд уулын орой дээр гарч уцаар ярддаг байсан бэрхшээлтэй асуудлыг шийдэж өгсөн чухал ач холбогдолтой ажил болсон байна. Дараагийн мэдээ. Улсын нэг хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигчд Улаангомын нэгдэд мөрийн хөтөлбөр танилцуулах уулзалтаа хийж өндөрлөлөө. Улаангомын уулзалтуудад ирсэн иргэд ажиллах, хөдөлмөрлөх, хөдөлмөрөө үнэлүүлэх боломжуудыг бий болгож өгөхийг хамгийн ихээр хүсэж байсан юм а. Улаан Өмсүмийн иргэд нэр дэвшигчдэд хандан ажиллах хөдөлмөр боломжийг илүү өргөн болгож өгөөч гэж хүсэж байлаа. Энэ хөдөлмөр нутагт байнгын тогтвортой, найдвартай ажиллах ажлын байрыг ямар хэлбэрээр санаар бий болгох вэ? Яаж энэ ажил бүтцийг багсгах вэ гэдэгтээ нэг тодорхой хариулт өгөөч гэж хүсье. Хөдөлмөр нутагтаа иргэе, амьдриа гэхээр тодорч байгаа ганц том асуудал нь тэр нь болохоор юу гэхээр ажлын байр гэдэг асуудал.
Хөдөө сумын иргэдийн хувьд түүхий эд өнгөдөж байгааг хамгийн ихээр хөндөж ярьж байсан юм. Харин аймгийн төв Улаанумын иргэд ажлын байр хангалтгүй байгааг хурцаар шөөмжилж байлаа. Ардчилсан нам ялбал залуучуудад зориулсан ажлын байр бий болоход анхаарч өгөөрэй. Залуучууд таныг дэмжиж байгаа хэмээн нэр дэвшигч одонгийн цогт хэрэлд хандан санал хүсэлтээ илэрхийлж байлаа. Байнгын ажлын байр гэдэг зүйл орон нутгад шаардлагатай болчих. Байнгын ажлын байртаа бол тэр төвийн залуучууд ажилдаа баймаар байна. Орон нутгийн ашиглалтууд хүүхэд ашиглагддаг хүн сэнийг бий бүтээгдэхүүн болмоор байна. Ийм учраас байнгын ажлын байр. Байнгын ажлын байрыг тэгвэл одоо хэрхэн яаж бид нар бий болгох вэ? Тэхийн тулд дахиад нөгөө олон зүйл тэр намын мөрийн хөтөлбөрт байгаа зүйлсүүд ч гэсэн бас их онцтой байна. 100 мянган ажлын байр, 10 мянган инженер, шин хөдөө бодлого дотор тэр борлуулалтыг дэмжсэн бусад саяны хэсгүүдэд дэмжлэг үзүүлсэн бусад бодлогууд багтчихээн. Тэгэхээр одоо энэ бүхэн дээр бид нар шинээр маш их олон байж ажлын үүсгэж чадвартай гадагшаа зах зээл рүү орсон. Сумын бизнес аймаг руу орсон, аймгийн бизнес улс руу орсон. Улсын бизнес олон улсад орсон байж ижил энэ дандамаа энгийнжин хэлэхээ сайжилж ижил саяны зорилтыг биелүүлэх. Энэ чинь нэг намын зорилт ч биш. Ард түмний 30 жилийн энэ эдийн засгийн машины 30 жилийн дараах одоо доголдлыг засах үндсэн том ажил эхлэх юм байна л гэж ойлголоо. Энэхүү Улсын Хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт ардсан намаас нэр дэвшигчид иргэдэд орлогжуулах боломжийн талаарх бодлогоо иргэддээ амжилттай танилцууллаа. Өрхийг дэмжсэн ардсан намын бодлогыг иргэн ойлгон хүлээн авч дэмжихээ илэрхийлж байлаа. Дараагийн мэдээ. Улсын Хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт бидаа нэр дэвшигч Цэвэний Батболд тарилын Наранбулаг сумын иргэдтэй ээлжилт уулзалтаа хийж мөрийн хөтөлбөрөө танилцууллаа. Иргэд шудрагны дуу хоолой болсон нь нутгийн хүүгээ дэмжихэ илэрхийлж байна. Наранбулаг тарайлын сумууд аймгийн төвтэй хамгийн өр байрлахаас гадна хөгжлийн боломж ашиглах өчүүхэн төлөвцийг хүлээж буй дундаршгүй өвсөлтийн нутаг юм. Улсын ард иргэд төрдөө итгэх итгэлээ сэргээхийн тулд тогтвортойгоор засаглаж чадах бүлэг практикт хуваагдаагүй эвлэлдэн нэгдэх чадвартай хувийн эрх ашигт баригдаагүй ард түмнийхээ зовлон жаргалыг мэддэг улс аймагта ажиллаж амьдардаг бусдын төлөө ажиллах хүсэл зоригтой Цэвэний Батболдыг дэмжин гэдгээ илэрхийлж байна. Одоо сая Батболд шиг ийм олон хүн байвал одоо сайн байна л да. Батболдыг би одоо мэднэ. Энэ сургаар их дуулж байгаа. Их шүтрэгийн талаа их өсөлч байгаа хүн. Ер нь бод юм аж байна хөдөө талаа марыг сумаараа санд өгөхөд буруудах юм байхгүй. Хамгийн сүйд нь ялчид одоо энэ үг нь манай хүн ганцаардаад л байгаа юм да. Нэг хэсэг ийм хүмсүүд байдаг бол сумга тавьчих гэдэг. Ард түмний талаа юм хийхээр хүн л да. За ингээд амжилт хүсье. Надад нам юм тийм байхгүй. Ингээд би ингээд зөв хүний дэмждэг хүн байна. Талхааны нэг хүний би фэйсбүүк интернет бүх юм харсан. Яг талхааны нэг хүний хийж шудраг ёсны бүх зүйл нь зөв байс учраас энэ хүнийг дэмжинэ. Бид нар хамтдаа дэмжсэе гэдэг уриалга өгцгээе. За юу сонголтоо зөв хийцгээе гэдэг уриалга өгөөд за ингээд болоод одоо амжилт хүсье. Тэрээр мөрийн хөтөлбөртэй газар тариалангийн болон малын гаралтай түүхэд боловсруулах үйлдвэр шаардлагатай. Түүнийг цогцоор нь орон нутгийн болон төсвийн хөрөнгөөр байгуулж, иргэдийг ажлын байртаа болгоход хуучнаар харт толгойн сангийн аж ахуйг төшөглөн үйлдвэрлэлийн болон тариалангийн сүржлийн бүс болгох ажлыг эхлүүлэн хэмээн тусгасан нь оновчтой хэмээн иргэд цаашааж байна. Онцгой байдлын байгууллагаас сэргийлийн аюулгүй байдлыг хангах үер улс усны ослоос урдчлан сэргийлэх ажлыг усны хэмжээнд эрчимжүүлэн ажиллаж байна. Тухайлбал голын дагуу амарч цугаалж байгаа иргэдийн аюулгүй байдлыг хангах усны ослоос урдчлан сэргийлэх зорилгоор усны хэмжээнд завт эргүүл, морин эргүүл, хөдөлгөөнт эргүүлгийг зохион байгуулж гол морин, нуурын дагуу усанд орохыг хориглосон тэмдэглэгээ байрлуулах голын эрг дагууд амарч цугаалж байгаа иргэдэд сэрэмжлүүлэг хүргэх зэрэг ажлыг зохион байгуулан ажиллаж байгаа юм а. Гол усны ослоны хөвчлэн иргэдийн анхаарал болгоомжгүй байдал бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхисноос эцэгчүүдийн цогтурлуу хундаа хэрэгэлсэн үедээ гол усанд орох зэрэг шалтгаануудаас үүдэлтэйг анхааруллаа.
Нийслэлийн онцгой байдлын газрын чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилтэс газар зохион байгуулалтын албан цагдаагийн газар болон нийслэлийн холбоодох хилтэс албатай хамтран ногоон бүсэд зөвшөөрлөгөө барьсан хашаа хайс байгууламжийг нүүлгэн шилжүүлэх газар чөлөөлж орц гарцыг гаргах ажлыг зохион байгууллаа. Тодорхойлбол 19-р хороо шадвлын цуслангийн чиглэлд ой усны сан бүхий газар нийтийн эзэмшлийн гудамж зам талбай нь 12 байршил газар чөлөөллийн ажлыг хийгээд байна. Ингэснээр ой хэрийн төмөр болон болцгүй эртлээс үрдчлэн сэргийлэх амжиг услын үед шуухан албаны автомашин саадгүй нэвтрэх боломжийг бүрдүүллээ. Сонгин хайрхан дүүрэгт байрладаг дараагийн төвдөө хот хоорондын ачаа тээвэр төрөл бүрийн үйлчлэгийг 20 гаруй жил иргэдэд үзүүлж ирсэн сүүлийн жилүүдэд хот хоорондын зорчигч тээврийн голлох үйлчлэгийг үзүүлдэг дараагийн төвийн ачаалал нэмэгдэж авто зогсоолын хөрөлцөө хангалтгүй эмх замбараагүй байдал үүссэнтэй холбогдуулан хотын захиргаагч газар дээр нь очиж ажиллаж дараагийн төвийг дахин төлөвлөх шинжлэх ногоон байгуулж бий болгох иргэд зорчигчдийн ая тухтай байдлыг бүрдүүлэхтэй холбоотойгоор тодорхой үүрэг хүчирхийллийг холбогдох газруудад өглөө хотын захиргаагч дараагийн төвийн удирдлагын та уулзаж санал хүсэлтийг сонсож хамтран ажиллахаар болсон байна. Тус төвөр өдөрт 50,000-аас 60,000 иргэд үйлчлүүлж 503 автомашин тогтмол зорчдөг байна. Дараагийн төвөөс 17 аймаг 240 гаруй сүм рүү тээврийн үйлчлэгээ үзүүлдэг юм а. Модны хөвн хайх үед ихэнх хүмүүсийн харшил сэтэрдэг. Гэхдээ уг хөвн өөрөө харшил үүсгэдэг гэсэн үг биш. Учир нь аллергийн өөрөө үүргийн бүтцтэй байдаг. Харин амьсгал болон хамрын харшилтай хүний харшлыг сэтрэх нөлөө үзүүлдэг гэлээ. Үйлс модыг зөв арчилж ургуулж чадвал орчны дагуу чимээ багсгах, хөрс агаар цэвэршүүлэх гээд олон давуу талтай. Харин буруу аргаар тарвил өнгөрөл ялгарч иргэдэг бухимдуулах зэрэг сөрөг нөлөөтэй байдаг юм. Ер модны тоосон цар им модонд бууснаар уляасны цагаан нүр буюу өнгөрөл агаарт царахдаг гэж үздэг юм а. Үндэсний статистикийн орооны мэдээллээр онгарснаар ихний 1-р улиралд COVID-19-ийн халдварын цар тахалтай холбоотойгоор эдийн засагт хүчтэй сөргөөр нөлөөлсөн зүйл гараагүй байна. Тодорхойлбол нийгмийн эдийн засагт хүчтэй нөлөөлөх төвчөнд хүрээгүй байна. Харин 2-р улиралаас жижиглэн худалдаа эрхлэгчид болон бизнесийн байгууллагуудад хүндрэл гарч эхэлжээ. Гэхдээ ажлын байрны цомгтгалыг өргөсгөх нь оны мөн үетэй харьцуулахад хэвийн үзүүлэлттэй байна. Макро эдийн засгийн төвшөнд хасах 10.7% агшилттай гарч үүнд уулуурхаан 7.6% эзэлж байна. Мөн аялал жуулчлал, зоогийн газар зочд буудал зэрэг үйлчлэлийн тодорхой тооны салбарт орлого буурсан бол хөдөө аж ахуй барилгын үйлдвэрлэл, мөн цахилгаан, дулааны эрчим хүч үйлдвэрлэл, усан хангамж зэрэг бусад салбарт өсөлттэй дүн гарчээ. Өрхийн орлого зарлагын хувьд иргэдийн худалдан авалт дөдийлөн буураагүй, хүнсний бүтээтгүүний борлуулалт өссөн бол ахуйн бараа бүтээтгүүний худалдан авалт буурчээ. Тухайлбал айл өрхүүд цахилгаан бараа, тавилга болон бэлэн хувцас худалдан авах нь буурсан байна. Өнгөрсөн оны сүүлээр халамж тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлж, он гарснаас хойш хүүхдэд олгох тэтгэмжийг хэмжээ өссөн нь өрхийн орлогод ихээр нөлөөлжээ. Тодорхойлбол энэ нь COVID-19-ийн халдварын цар тахалтай холбоотойгоо хөл хорио хязгаарлалтын нэгдлийн үед орлого тасалдах, худалдан авах чадвар буурахгүй байхад нөлөөлсөн гэж үзэж байна. Дараагийн мэдээ. Улсын нэг хурлын сонгуулийн 15-р тойрогт Бидан нэр дэвшигч Баатар Жовын Батамглан нэр дэвшигчийнхээ үнэмлэхийг гардан авснаасаа хойш хуулийн хугацаанд сонгуулийн сурталчилгаагаа тойргийнхоо сумуудыг нар зөв тойрон хийж байна. Тэрээр нам эвслүүдийг бие биенээ хүндэтгэн сонгуульдаа шударгаар өршөлтхийг уриаллаа. Улсын хурлын сонгуулийн 15-р тойрогт Бидан нэр дэвшигч Баатар Жавын Батамглан тойргийнхаа сүмүүдийг нар зөв тойрон сонгуулийн сурчлагаа хийж байна. Залуустай халамж амлах бус боломж олгох бодлого хэрэгжүүлдэг төр засаг байх ёстой гэсэн сонгуулийн сурчлагын эхний хуудсанд хэвлэгдсэн түүний мөрийн хөтөлбөрийг иргэд дэмжиж байна. Тэрээр сонгууль гэдэг улсын хурлын гишүүнийг сонгох биш, удам залгах өр хойчтой сайн сайхан ирээдүйг бүтээхийн төлөө Монгол улс орныг шударга зарчимч хууль тогтоох дээд байгууллагын төлөөллөөр бүрдүүлсэн парламентын засгалт орно. Учраас эрдэм мэдлэгтэй бидагчд Монгол улсын жирийн иргэдийн дуу хоолой байхулан гэдгийг харуулсаар байгаа бидагч Баатар Жавын Батамбланг иргэд дэмжиж байна. Миний би энэ удаагийн улсын хурлын ээлж сонгуульд 15-р тойргоос бидагч нэр дэвшгээр бүртгүүлээд 6 сарын 2-ны өдөр Монгол улсын сонгуулийн ерөнхий хорооноос нэр дэвшгийн үнэлгээ авч 15-р тойргийн сум багуудыг нар зов тойрон улсын хурлын
гишүүн болохын тулд сурсгааныхаа ажлыг хийж, ард түмнийхээ одоо зөвлөгөөг сонсч, өөрийнхөө намтар түүхийг хинбэ гэдгийг ярих хажуугаар өөрийнхөө мөрийн хөтөлбөрийг танилцуулж, одоо 16 дахь сумруугаа гарах гэж байна. Энэ удаагийн сонгуул урд урдын сонгуулиас бас онцлог сонгуул болно. Тийм учраас миний өөрөө цаг ирэв гэж байгаа. Сонгуулийн хувьсгал болно энэ удаа. Зарим хүмүүс бас хитрхи бачуураад ах шиг байна. Тэгэхээр ард түмнийхээ өмнө хин бэ гэдгээ одоо үн чудрагаар хэлж, мөрийн хөтөлбөрөөр ярьж, танилцж, чудрагаар өрсөлдөё л гэж бусад нэр дэвшчтэй хэлье. Одоо улс төрийн намууд, эвслүүд, за дээрэс нь бие даагчид нэг нэгнийгээ хүндэтгэж, шудраг байж, аливаа асуудалд бас ард түмнийг талцуулахгүй, намын харьяалалаар талцуулахгүй. За манай аймгийн хувьд бол одоо Өгсадны олон бүлэг амьдардаг ийм одоо аймаг. Тийм учраас бас ард түмний ах дүүнэрээ хооронд нь талцуулахгүйгээр энэ удаагийн сонгуульд шударгаар өрсөлдөё гэж уриалж байна. Баярлалаа тав хүнд. Би та нэр дэвшигч Баатар Жавийн Батамгалын сошиалд би бинээсээ илүү гар хар муу арга хэрэглэх бус улс төрийн нам эвсэл би даагч нарыг би бинээ хөндөтгөх нь шударгаар өрсөлдөхийг уриаллаа. Дараагийн мэдээ. Аймгийн улс цагаар усны шилжилтийн газраас ойрын өдрүүдийн цагаагийн мэдээллийг танилцууллаа. 6-р сарын 17-18-нд нутгийн ихэнх хэсгээр 19-нд зарим сумын нутгаар дуу цахилгаантай төр зүүрийн наадар бороо орох төлөвтэй байна. Аймгийн улс цагаар усны шилжилтийн газраас ойрын өдрүүдийн цагаарын төлөв болон 6-р сарын сүүлийн 7-ны цагаарын мэдээллийг танилцууллаа. Ойрын өдрүүдэд Өвс аймгийн ихний нутгаараа хаалж зарим сумдад өдөртөө 28-аас 30 ирэх юм хүрч байна. 6-р сарын 17-18-нд ихнийх нутгаар 19-нд зарим сумдын нутгаар дуу цахилгаантай төр зүрийн аадар бороо орно. За 6-р сар гараад нэлээд сэрүүтэр байсна. Сая 12 13-наас эхлээд нэлээд өдөртөө хаалж тис зүүн гов Баруун Туруун, Улаан Гом, Сагал, Давс гэсэн нутгуудаар нэлээд хаалж 28-аас 32 градусыг хүрээ хаалж байна. За ингээд цаашд одоо яах вэ гэхээр 17-18-наар ихэнх нутгаар 19-нд зарим газраар дуу цахилгаантай төр зүрийн аадар бороо орох төлөвтэй байна. Энэ үеэр салхи борооны өмнө салхи төр зуур ширвэсч 12-аас 14, зарим үед 14-аас 16 м/с хүрч ширвэсх төлөвтэй. Бусад хугацаанд салхи баруунаас 4-9 м/с байх төлөвтэй байна. Цааш нь 3-р 10 өдрийнхээ ихэнх дунд сүүлчээр ихэнх нутгаар бас бороо орох төлөвтэй. Ерөнхийдөө бол манай аймаг бол 6-р сарын эхний өдрүүдэд нэлээд бороо орж ер нь гантаа сум бараг байхгүй. Ерөнхийдөө нутгийнхаа өмнө талаар нэг бага зэргийн бороотой бус нутгийг хамарсан нэлээд ахиг бороо орсон. Одоо ингээд температур нь дулаарч байгаа учраас ургамлын гаралт гарцж гэсэн сайжирсан юм төлөвтэй байна. 3-р 10 хоногийн ихэнх дунд болон сүлжээр ихсэн нутгаар бороо орох төлөвтэй байна. Салхи 3-р 10 хоногийн ихэнх болон дунд үеэр ихнийх нутгаар 10-аас 12 м/с, нутгийн өмнөд хэсгээр зарим үед 14-аас 20 м/с хүрч ширүүлсэх төлөвтэй байна. Дараагийн мэдээ. Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламжаар хэрэгжиж буй эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 6 төсөл Увс аймагт хэрэгжир болсон юм. Уг төслийн хүрээнд Увс аймагт амбулаторийн бүхэл үйлчлэгийг нэг дороос авч болох цогц барилга баригдах юм аа. Уг төсөл нь Монгол улсын эмч эмнэлгийн ажилтнууд өвчтнүүдийн аюулгүй байдлыг сайжруулах, цус сэлбэлтийн аюулгүй байдлыг хангах, эмнэлгийн хог хаягдлын менежментийг сайжруулах, эмнэлгээс шалтгаалсан халдвараас урьдчилан сэргийлэх, хянах зорилготой бөгөөд энэхүү төслийн хүрээнд Увс аймагт амбулаторийн бүхэл үйлчлэгийг нэг дороос авч болох цогц барилга баригдаж байгаа юм байна. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгждэг эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 4 5 гэж төсөл хэрэгжиж дуусч байгаа. Энэ төслийн хүрээнд Увс аймагт нийт 4 5 жиллэр 2.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. За гэтэл одоо төсөл маань үргэлжлээд 6-р төслийн хэрэгжихээр болсон. Тэгэхээр энэ төслийн хүрээнд Увс аймгийн нэгдсэн эмнэлгийн бас тулгумцсан асуудлын нэг болох одоо өрөө байрны асуудлыг шийдвэрлэх ялангуяа орчныгийн одоо стандарт шаардлагад нийцсэн амбулатор поликлиникийн барилгыг барихаар ингэж тусгагдсан. Энэ ажил одоо өнгөрсөн жилийн улсын хурлын чуулганаар энэ төсөл батлагдаад одоо хэрэгжих шатанд явж байна.
Увсаймэг тус амбулаторын барилга баригдсанаар ард иргэд өглөө бүр урт дараалл үсгэж өдрийн тур эмчид үзүүлж онцлогоо шинжилгээнд хамрагдах гэж очирлож цаг заваа алдахгүйгээр стандартын шаардлага хангасан эрүүл аюулгүй орчинд хурдан шуурхай эмнэлгийн үйлчилгээг нэг дороос авах нөхцөл боломж бүрдэх юм аа. Миний хийж байгаа бол зорилго бол сая Ус аймгийнхаа одоо нэгдсэн эмнэлгийн шинээр баригдах амбулаторынхоо одоо газрыг дид бүтцийг тийм ээ. За дээрэс нь яг хөвгөлтөр одоо цахилгаан холболт гэдэг энэ бүх асуудлыг бол эсвэл газар дээр нь үзээд ингээд эмнэлгийн одоо ажилчтай бас уулзаж сан бодлын нь бол авч байна. Заавал ч энэг төвтчээ жимчлэгийн авдаг гэсэн тэр одоо ойлголтоос ард иргэдмээр бас салах баг. За тэгээд нэг дор энэ бол нэг лаборатори, дүрс оншилгоо эдгээр энэ бүгд нэг дороо цугларах юм. Цогцоор тийм. Тэгэхээр ингээд одоо эмнэлэг тэрхлээр чинь нэгэмжтэй үзүүлээ. За тэнд очоод шинжилгээ өг, энд очоод хариугаа өг гэдэг чинь тийм. Энэ мэнь өөрөө яг хөвгөлтөр нэг дороос л бүх юмудаа аваад ингээд гарах ийм боломжийг бүрдүүлэх юм. Тэгэхээр энэ байдлаараа энэ бол яг хөвгөлтөр аймагуудын дунд одоо жишг амбулатор поликлиник гэж яригч те болохоор энэ зүйл хийгдсэн юм аа. Энэхүү амбулаторын барилга дид бүтэц цахилгаан холболт зохион байгуулалтын хувьд олон улсын стандартад нийцснээрээ бусад аймагуудад жишг болох юм байна.